Хувьсгалын талбай өнөөдөр хөл хөдөлгөөн ихтэй байна. Хүүхэд багчууд, төдийгүй томчууд ч баярт хүрэлцэн иржээ. Нэг талд нь тоглолт үргэлжилж байхад нөгөө талд нь мастер класс, хөгжмөн тоглоомууд болж байна. Улаан үдийнхэн зориулан зохион байгуулагчид ямар сонирхолтой зүйлс бэлдсэнийг хамтдаа сонирхъя. Энэ юу гэх тоглоом бэ? Хэлээд өгөөч. Мэдхгүй. Бид хоёрыг сүлжээл гэсэн нөр будалт хийлгсэн тоглолт үзсэн. Их таалагдлаа. Зарим үзүүлбэрийг хүлээж үзсэн. Миний охины найз Веснушкийн хамтлагт бүжгэлдэг. Бас манай ангийн охин тоглож байгаа. Бид хоёр найзууд. Дэмжгээр ирээ юу? Тэгсэн. Баяр таалагдаж байна уу? Гоё байна. Юу амжуулав? Нөр будалт хийлгсэн. Бас ийм бөмбөлөг авсан. Тоглолтын хэдэн дуу сонссон. Их гоё байсан. Бид нархан гэсэн туг хийж байна. Улаан үүд нарны хот гэсэн урайтай. Нэг талд нь манай хотын дурсгалт газрыг дүрсэлсэн. Нөгөө талд нь нэмсгэлсэн нар байгаа. Сая юу хийв? Юу гэдэг тоглоом бэ? Бөмбөлөгтэй тоглосон. Энд байна. Аваад харин. Ринчин бит хоёр тоглож дуу дуулсан. Ямар дуу дуулав? Их орон. Дуулаад өгөөч. Зурдугаар сарын 1-ний өдөр хүүхэд багчуудаа баяр баясгал бэлгэлээ зогсохгүй. Аз жаргалтай хүүхэд нас, аюулгүй байдал, хамгаалалтгүйгээр оршин тогтнох боломжгүйг насанд хүрэгчдэд сануулдаг онцгой өдөр юм. Талбайд ажиллаж байсан асруудын нэгэнд сэтгэл зүйчид болон эвлэрүүлэн зуучлагчид зөвлөгөө өгч хүссэн хүн бүр тэднээс асуулт асуух боломжтой байлаа. Энэ боломжийг ашиглан хүүхдүүд болон эцэг эхчүүдийн анхаарлыг аюулгүй байдалд дахин хандуулахыг хүсэж байна. Усны осол, замын хөдөлгөөний дүрм зэрэг олон зүйл бий. Манай хүүхдүүд зуны амралтаа эрүүл, аюулгүй өнгөрүүлээд 9 сарын 1-нд сургууль цэцэрлэгтээ эрүүл саруул баяр хөөртэй иргэн ирээсэй гэж хүсэж байна. Валентина Цыбикова, Арёна Бельденова, Новости дня. Зөвлөлтийн дүүргийн Наадан Сур Харваан наадам 44-р сургуулийн цэнгэлт хүрээлэнд боллоо. Энд 9 баг цугларч үндэсний болон орчин үеийн спортын төрлөөр өрсөлдсөн юм. Харин зохион байгуулагчид энэхүү спортын баярыг өнгөлөг, дурсамжтай, сонирхолтой болгохын төлөө бүхнийг хийжээ. Сур Харваан наадам үндэсний сурын харваагүйгээр төсөөлөгдөшгүй. Энэ удаа салхи баггүй саадуулсан ч харваачдын мэргэн сумыг зогсоож чадсангүй. Миний бодлоор Сур Харваан бол хүн бүрийн тамирчин бүрийн хувьд юуны өмнө үндэсний баяр юм. Эртээр үеэс тэмдэглэж ирсэн уламжлалт баяр. Мөн спортын хамгийн том наадмуудын нэг гэж боддог. Үндэсний бүхийн барилдаанч мөн адил үзэгчдийн анхаарлыг татсан сонирхолтой болж өнгөрлөө. Бүхийн барилдаа үргэлж олон үзэгч хөгжөөн дэмжигчдийг татдаг. Надад энэ спортын өрсөлдөөн уур амьсгал нь их таалагддаг. Ямагт төрүүлж медаль хүртхийг хүсдэг дээ. Мөн наадамд шатар, шагаан болон үндэсний спортын бусад төрлөөр өрсөлдсөн байна.
Сур харван бол зөвхөн спортын баяр биш. Бурайдын соёлын томоохон наадам юм. Тиймээс Бурайдын эстрадын нэрт дуучид болон зөвлөлтийн дүүргийн уран бүтээлчид зочдод баярын уур амьсгал бэлгэллээ. Энэ жилийн наадaan сур харван онцгой ач холбогдолтой болж байна. Бид бүх арга хэмжээг Улаануд хот байгуулагдсны 360 жилийн мөн Оросын ард түмний нэгдлийн жилийн хүрээнд зохион байгуулж байна. Бид эвлэлтэнд нэгдэж уламжлалаа хадгалан хамгаалж, түгээн дэлгэрүүлж залуу үедээ өвлүүлэн үлдээх ёстой. Багийн нийлбэр дүнгээр бүхэ бүргэд баг тэргүүн барь эзэлсэн бол Сокол аэропорт баг 2 дугаар байр, 54 дугаар сургууль 3 дугаар байрт шалгарлаа. Новости дня. Эрхүү хотын 15 настай Анастасия Сергеенко спортын дэд мастер цолтой. Тэрээр тэмцээнийхээ сүүлчийн гараанд бэлтгэж байна. Энэ удаад нийлмэл номын төрөлд аврахын төлөө өрсөлдөнө. Тэрээр энэ төрлөөр 2 жил хичээллэж байгаач нийтдээ 4 жил орчим ном сум харавжээ. Цагаагаар халуун байгаач харваачдад энэ огт саад болсонгүй. Тэд ямар ч нөхцөлд өрсөлдөхөд бэлэн байдаг. Манай сурвалжлагын бадарч өөрийн насны ангилалд алтан медаль хүртэлээ. Өрсөлдөгч охид бүгд маш хүчтэй байсан. Шалгаруулалтын үеэр бид байнга нэгнээ гүйцэж, түрүүлж, хоцорч байлаа. Одоо харахад бараг бүгд ижил төвшөнд харвж байна. Зарим нь сэтгэл зүйн хувьд илүү сайн бэлтгэгдсэн байдаг. Зарим нь арай сул. Эхэндээ надад маш хэцүү байсан. Зарим үед тайван чөлөөтэй санагдсан ч зарим хүчит маш их дүгшиж сандарсан шүү. Сибирь болон Улс орнуудын холбооны тойргийн аврах шалгаруулах номын харвааны тэмцээн Эрхүү хотын Төрүүд цэнгэлдэг хүрээлэнд боллоо. Тэмцээнд 5 бүс нутгийн 208 тамирчин оролцсон байна. 2006-аас 2008 онд төрсэн залуучууд 2009-оос 2012 онд төрсэн өсвөр насныхны дунд сонгомол болон нийлмэл номын төрлөөр шилдэгүүдийг тодруулжээ. Дүнг ганцаарчилсан болон багийн төрлөөр гаргасан байна. Энэ бол манай тамирчдын хувьд Оросын холбооны улсын аврах шалгаруулах тэмцээнд оролцох эрхийн төлөөх 2 дахь том сорилт юм. Тус тэмцээн 6 дугаар сарын 11-ээс 15-ны өдрүүдэд Улаанбаатарт болно. Үүний дараа 7 дугаар сард Илгэдрийн бүрэг хотод болох сурагчдын спартакиадад оролцсон. Тиймээс энэ тэмцээн маш чухал ач холбогдолтой. Бид эндээс хамгийн хүчтэй тамирчдаа сонгон шалгаруулж байна. Тэд бүгд эрхүү мужийг төлөөлөн өрсөлдөж байгаа. Эрхүүгийн тамирчид энэ удаагийн тэмцээнээс нийт 8 медаль хүртжээ. Үүнд 3 алт, 3 мөнгө, 2 хүрэл медаль багтаж байна. Харин багийн дүнгийн эцсийн үр дүн тун удахгүй тодорхой болох юм. Өөр байгалийн хязгаарын оршин суугчдын хувьд 5 дугаар сарын 2 дугаар хагаст анхны өргөс тэмхэх хураана гэдэг бараг боломжгүй зүйл мэт сонсогдно. Харин олон жилийн туршлагатай цэцэрлэгч Маргарита Бубининагийн хувьд бол үгүй юм. Тэрээр үрээ 4 дугаар сараас соёолуулж эхэлдэг бөгөөд суулгах за 5 дугаар сарын ихээр хөрсөнд шилжүүлэн суулгадаг. Хүлэмжээ зориуд халаадаггүй гин. Харин мандлын доорх халаалтын кабель болон нийлэг хучлага шаардлагатай дулааныг бүрдүүлдэг байна. Мөн хөрсөө зузаан өвсөөр хучиж өгдөг нь ихээхэн тус болдог аж. Өвсөр хучих нь олон давуу талтай. Нэгдүгээрт усалгааг цөөлөх боломжтой. Хоёрт хөрсний гадаргуу хатаж хатуурхаас сэргийлдэг. Мөн хөрсийг хит хатах, хит халахаас хамгаалж төрөл бүрийн мөгөцрийн өвчнөөс сэргийлэх тусалдаг. Төмс тархинч мөн цуслангийн эзэдтэй холбоотой бас нэгэн том ажил юм. Ялангуяа хог ургамал түүх, далан гаргах нь их хөдөлмөр шаарддаг. Харин Маргарита төмсний үрээ өөрийн гэсэн аргаар суулгадаг бөгөөд ажил багтаач ургацсан адилхан гардаг гинэ. Талбайгаа хагалсны дараа төмсөө мөрөөр нөрөөд шууд далан дотор булдаг. Ингэснээр эхнээсээ далангаа гаргачихсан гэсэн үг. Соёолж гармагцсан өвсөөр хучин. Тэгэхээр нарны элчинд хөрс хурдан дулаацдаг. Борооны усанд баг автдаг. Агаар сайн солилцдог учраас өвчнж баг гардаг.
Главное хобби Читагийн энэ эмэгтэй хамгийн дуртай хобби бол цэцэрлэг. Тэрээр 15 гаруй жилийн турш энэ ажлыг хийж байна. Алдаагаа давтахгүй байх, зөв шийдвэр гаргахад нь нарийн тэмдэглэл ихээхэн тусалдаг аж. Цаг агаарын нөхцлөөс эхлээд ургамлын нахиад дэлгэрсэн өдөр хүртэл бүх ажиглалтаа дэвтэртээ тэмдэглэдэг байна. Маргаритагийн туршлагаас харахад цэцэрлэгт олон наст ургамал түлхүү тарих нь зүйтэй гэнэ. Ургамлын бутсөг, жимсний мод, цэцэг болон өвслөг ургамлыг навчаа заавал цэвэрлэх шаардлагагүй. Өвөлдөө үндсийн дулаацуулж зундаа байгалийн бордоо болдог байна. Ийм арга барил нь талбай дээрх жижиг экосистем бүрдүүлэхэд тусалдаг гэнэ. Мини экосистему. Хамгийн гол нь ургамлаа эрт тусалж болохгүй. Үндс нь хараахан сэрээгүй байхад ус ихтүүлбэл муу. Илүү услахын оронд бага зэрэг дутуу усалсан тэр навчин цухиж үндс нь ажиллаж эхэлсэн мэдэгдэж хөрс хуурайшиж бороо ороогүй үед л услах хэрэгтэй. Нельзя спешить. Жимсний бутсөөгөө тарихтаач яарах хэрэггүй. Анх харахад гацсан мэт санагдах мөчрүүд хожим шүүсээр тижээгдэн сэргэж арвин ургац өгөх тохиолдол бий. Харин үнэхээр хатаж өгсөн мөчрүүдийг хаях шаардлагагүй. Тэдгээрийг жижиглэн хэрчиж шин тижээлтэй компост болгон ашиглаж болно. Питательный компост. Өглөөний 9 цаг болж байна. Гэтэл бүртгэлийн хэсэгт бараг хүн алга. Энэ бол гар утасны ач юм. Эмчид үзүүлэх цаг авахын тулд заавал эмнэлэг дээр ирэх шаардлагагүй болжээ. Одоо ганцхан төвшөлтөөр бүртгүүлэх боломжтой болсон бөгөөд үүнийг хийх хэд хэдэн арга бий. Төрийн үйлчилгээний нэгдсэн захим системийг хүн бүр мэднэ. Харин Якутийн мэргэжилтнүүд энээс гадна илүү хялбар хэд хэдэн шийдэл нэвтрүүлжээ. Макс Мессенжер дах миний эрүүл мэнд чатботоор дамжуулан эмчийн цаг захиалгаас гадна өвчтний чөлөөний хуудасаа зайнаас хаалгах боломжтой. Мөн эмчид гэсэн бүсийн захим порталд хандсанаар дээрх бүх үйлчилгээг авахын зэрэгцээ эхнэр нөхөр болон хүүхдүүдийн үзлэгийн түүхийг ч харах боломжтой. Цаасан эмнэлгийн карт ч өнгөрсөн үеийн зүйл болж өнөөдөр бүгд найрамдах Сахаа улсад эрүүл мэндийн бараг бүх баримт бичгийг захим хэлбэрээр хөтэлдэг болсон байна. Якутийн иргэн бүрийн мэдээлэл захим санд хадгалагддаг бөгөөд өрхийн эмч төдийгүй бүгд найрамдах улсын альж бүс нутагт ажиллаж байгаа мэргэжилтэн үзэх боломжтой. Энэ нь эмчийн хувьд өвчтөндөө илүү их анхаарал хандуулах боломж олгодог. Захим эрүүл мэндийн картын ачаар эмч үзлийн үеэрээ баримт бичгээ шууд хөтөлж цаасан карт бүглэхэд цаг алдахгүй. Ингэснээр цаг хэмнэхээс гадна эмчийн гар бичгийг ойлгохгүй байх асуудал ч арилна. Харин өвчтөн төрийн үйлчилгээний системээр дамжуулан өөрт нь бичиж өгсөн бүх эмчилгээ, эмийн тунгийн мэдээллийг харах боломжтой. Интернетэд туундарч, тайхч саад болж чаддаггүй. Энэ нь Оросын хамгийн том нутаг дэвсгэртэй бүс нутагт тун чухал ач холбогдолтой. Алслагдсан суурингийн дэргэд теле зөвлөгөөний үеэр эмчийн дүгнэлтэд шуурхаа авах боломжтой болсон байна. Технологийн даваа талыг эмчнэрч өндөрөөр үнэлж байгаа бөгөөд захим зөвлөгөөний үеэр хамтран ажиллагчдтайгаа санал бодлоо хурдан солилцох боломжтой. Ийм аргыг зүрх судасны төвд тогтмол ашиглаж байна. Бид төрийн тусламжийн багуудтай хамтран ажилладаг. Шинжилгээний тайлбар дүгнэлтийг шууд гаргаж, хэм алдагдал, дамжуулалтын өөрчлөлт эсрэг мэдээллийг нэн даруй хамтран ажиллагчдаа дамжуулдаг. Якутийн эрүүл мэндийн салбар 2030 он гэхэд бүрэн захим хэлбэр шилжих зорилт тавьжээ. Мөн системдээ эрүүл мэндийн зайнаас хяналт хийх технологиг нэвтрүүлэхээр төлөвлөсөн байна. Өвчтөн гэрээсээ чихрийн шижин болон артерийн даралтын үзүүлэлтүүдээ систем рүү шууд илгээх боломжтой болно. Ингэснээр эмч урьдчилан мэдээлэлтэд танилцаж шаардлагатай арга хэмжээг авах боломж бүрдэнэ. Эмчийн үзлэг дууссан ч цугларсан мэдээллийн үнц нь буурдаггүй. Өнөөдөр эдгэр өгөгдлийг тусгай төвд шинжилж байгаа бөгөөд судалгааны үр дүн нь Якутийн эрүүл мэндийн үйлчилгээний чанарыг сайжруулахад ашиглагдах юм. Сонирхуулгад энэ бүх мэдээллийг боловсруулахад хиймэл оюуныг ашиглаж байна. Ирээдүйн эдийн засаг, бизнесийн хөгжил ба дижитал шилжилт, тээврийн төслүүд ба банк санхүүгийн шийдлүүд, орчин үеийн аялал жуулчлал болон хүмүүнлэгийн солилцоо. Эдгээр нь энэ жилийн Орос хятадын эдийн засгийн Амур Экспо форумын үеэр хэлэлцсэн гол сэдвүүд байлаа. Тус арга хэмжээ жил бүр Благовещенск хотод болдог бөгөөд Дорнын эдийн засгийн форумын салбар хуралдааны талбар болдог юм. Амур Экспогийн гол зорилго нь Орос хятадын хамтын ажиллагааг өргөжүүлэхэд оршдог.
Энэ форумын төлөөллийн түвшин жилээс жилд өсөн нэмэгдэж байгааг онцлон тэмдэглэхэд таатай байна. Энэ жил холбооны зөвлөлийн эдийн засгийн бодлогын хорооны явуулын хуралдаан Андрей Викторович Кутеповын удирдлага дор болж байна. Мөн Оросын холбооны улсын төрийн думын Алст орнод Арктикийг хөгжүүлэх хорооч энд ажиллаж байна. Иймээс энд яригдж буй бүх шийдвэр холбооны түвшинд хүрч дэмжлэг авах болно гэдэгт бид итгэлтэй байна. Бид цаашид хууль эрх зүйн орчныг хэрхэн боловсронгуй болгож, хөгжлийг хэрхэн хурдсах ёстойгоо ойлгох хэрэгтэй байна. Өнөөдөр нийтийн тээвэр, холбооны өмчийг бүс нутгийн мэдлэлд шилжүүлэх, орон нутгийн өмчийн асуудал зэрэг олон сэдвийг хэлэлцлээ. Мөн шинжлэлийн шатандаа явж буй Оросын шуудангийн асуудлыг ч авч үзсэн. Засгийн газрын гаргаж буй бүх шийдвэр үүрэг даалгавруудын хэрэгжилт амар мужид боддоор хэрэгжиж байна. Форумын оролцогчдын хэлж байгаагаар амар муж нь Алст орнод дох Орос Хятадын хамтын ажиллагааны гол төвүүдийн нэг бөгөөд олон улсын төслүүдийг хөгжүүлэх ирээдүйтэй бүс нутаг юм. Тус муж нь Хятадтай хэлэлдэг төдийгүй олон улсын тээврийн чухал коридорууд дайран өнгөрдөг. Амур муж нь хойд тэнгисийн замыг Якутаар дамжуулан Амур мужтай холбож, улмаар Жалинда Мохай бомтоор үргэлжлүүлэх зүүн хойд тээврийн чиглэлийн нэг хэсэг болж байна. Өөрөөр хэлбэл Амур муж Арктикийн хөгжлийн болон Арктикийг давансан тээврийн коридор байгуулах ажлын салшгүй хэсэг болж байгаа юм а. Ийхүү олон давуу талтай Амур муж хил дамнсан хамтын ажиллагааг идэвхтэй хөгжүүлж байна. Харин энэ үйл ажиллагааны чухал хэсэг болсон Амур Экспо форум нь бүс нутгийн нэрийн хуудас болжээ. Амур Экспо инхүү амжилттай хөгжиж байгаа нь Орос Хятадын бүс нутаг хоорондын хамтын ажиллагаанд маш чухал үүрэг гүйцэтгэж байна. Энэ бол санамсаргүй зүйл биш. Зөвхөн газар зүүн ойр байдал ч нөлөөлөөгүй. Үүнд хоёр орны хүмүүсийн хамтын хүчин чармаалт, мөн хил дамнан урсах нэгэн голын хоёр иргэн оршин суугчдын нийтлэг хүсэл эрмэлзэл чухал үүрэгтэй. Хар мөрөн мужийн иргэд Благовещенск хот болон Амур мужийн оршин суугчид бүгд энэ хамтын ажиллагааг дэмжиж байна. Энэ жилийн форумд Орос, Хятад, Казахстан, Беларусь улсын улс төрчид, бизнес эрхлэгчид, эрдэмтэд, судлаачид, шинжээчдээс бүрдсэн 500 гаруй хүн оролцжээ. Амур Экспогийн хүрээнд 100 гаруй арга хэмжээ болсон бөгөөд үүнд бизнесийн хуралдаан, дугуй ширээний уулзалт, мастер классуудаас гадна соёл, спортын олон арга хэмжээ багтжээ. В 1990 1999 онд Америк нэгдсэн улсын багш Рональд Сокольский телевизээр Ин Юччен гэх эмэгтэйн тухай нэвтрүүлэг үзжээ. Тэрээр жилд ердөө 250 Америк долларын орлоготой хэрнээ нөхрийн хамтаар 14 жилийн турш цүлд мод тарьж байсан байна. Түүний тууштай хөдөлмөрт сэтгэл нь хөдөлсөн Сокольский Америкийн буйны сангуудаар дамжуулан 5,000 Америк доллар цуглуулж өгчээ. Энэ нь Ин Юччений авсан анхны гадаадын хандив болсон юм. Ин Юччен тэр мөнгнөөс $1 дурсгал болгон хадгалж үлдснээр нь 50,000 суулгац худалдан авчээ. 2000 онд Сокольский Хятадд ирэхэд зөвхөн эмзэгхэн жижиг суулгацууд ургаж байв. Гэвч эмэгтэй тэрэнд хэдэн жилийн дараа энд ой ургасан байх болно гэж амлажээ. 2026 оны 5 дугаар сард Ин Юччен өнөөх $1 барьсан дүрс бичлэгээ захин орчинд нийтлэн Сокольскийг хайж эхэлсэн байна. Хэдхэн хоногийн дараа дэлхийн өнцөг булан бүрт амьдарч байгаа Сокольскийн хуучин шавнар тэрнтэй холбогдож эхэлжээ. 7 өдрийн өмнөөс дэлхийн өнцөг булан бүрээс шавнар маань надад зурус илгээж эхэлсэн. Араасаа ирсэн захидал бүрт ноён Сокольский Хятадын нэгэн эмэгтэй таныг хайж байна гэж бичсэн байсан. на фотографиях Илгээсэн зураг дүрс бичлэгүүдийг үзээд Сокольский олон жилийн хөдөлмөрийн үр дүнг нүдэрээ харжээ. Нэгэн цагт харандаанаас ч нарийнхан байсан суулгацууд өнөөдөр асар том ой болон ургаж, хуучин цөлийн оронд 50,000 гаруй улаас сүндэрлэж байна. бывшей пустыни. Тэр жижиг моднууд харандаанаас нарийнхан байсан штэ. Харин одоо бүхэл бүтэн ой болсон байна. Итгэмээргүй юм аа. Би ийм зүйл болно гэж огт төсөөлж байгаагүй. Энэ Юччен үнэхээр гайхамшиг бүтээжээ. Энэ Юччений хувьд Сокольскийг олох нь олон жилийн өмнө өгсөн амлалтаа биелүүлэхтэй адил байлаа. Түүний өгсөн $5,000 дэмий үрэгдээгүй гэдгийг харуулахыг хүссэн юм. Би тэр мөнгөөр баашин худалдаж аваагүй. Би мод тарьсан. Тэр үед ноён Сокольский надаас эдгээр мод амьд үлдэх болов уу гэж асууж байсан. Би түүнд хэдэн жилийн дараа эргэж ирээрээ би танд ой үзүүлнэ гэж хэлсэн. Бид саяхан ярилцсан. Энэ бол жинхэнэ гайхамшиг. Би өөрөө очиж тэр ойг үзэхээр төлөвлөж байна.
Үнэхээр хэлэх үг алга. Ямар гайхалтай юм бэ? Это потрясающе. Ин Юйжин посвятила Ин Ючжэн цөлжилттэй тэмцэх үйлсэд амьдралынхаа 41 жилийг зориулжээ. Энэ хугацаанд тэрээр 10 сая гаруй мод тарьсан байна. Түүнийг ажиллаа эхэлж байхад өвөр Монгол дахь Мао цөл ямар ч ургамалгүй шахам байжээ. Харин өнөөдөр тус бүс нутгийн 85%-ийг ойн байгууламж бүрхээд байна.